Сайн бацхан уу, сайн хавардаж байна уу. За ангийн үед амьсгалын аппарат гэж хэлэхдээ зэрэг бидэнд бол үнэлэг бодогддог. Тэрийн одоо хүнд өвчтэй, амь насны өршөлттэй хүмүүс амьсгалын аппарат зүүдэг гэж ойлгодог. Гэтэл яг үүндээ барууны орнуудад энэ амьсгалын аппаратыг бүр грин нөхцөлд, тийм ээ, соёлтын зарвалтаар ашиглах нь илүү байдаг. Хэд таргалтай, одоо шөнө унтахтаа хорхордог ийм хүмүүсүүд бол ер нь одоо амьсгалын аппарат шаардлагатай байдгийг барууны орнууд өвчтэйс одоо судалж ойлгоод амьсгалын аппаратыг одоо грин нөхцөлд хэрэглэх соёлтын одоо зорилтоор хэрэглэх ёо гэж бүр тусгайлан систем болгон ажилласан юм байна. Дүүрэг хороо болгонд одоо амьсгалын аппаратын үйлчлэгээний цэгүүд зарим улс орнуудад байдаг юм байна. Тийм учраас зөвхөн одоо бидний хуучин ойлголтоор бол эмнэлэгт хэрэглэдэг тийм ээ хүнд өвчтэй хүнд хэрэглэдэг биш бас соёлтын зорилтоор хэрэглэдэг юм. Үнэхээр одоо заримдаа хорхороо хорхорж байгаа хүмүүсээ бараг амсгаан таслаад авдаг юм шиг тийм хүмүүс байдаг шүү дээ. Үүнээс гадна бас одоо хэд тарган заримдаа бас сахар даралт зэрэг өвчтэй хүмүүсд бол бас боломт нөхцөл бүрдүүл үнэхээр юм бас юм соёлтын зорилтоор бас амсгалын аппаратыг ашиглах болох юм байна.